үзэлд үнэхээр зогсож амьдэрдэг юм байна. Энэ Усан аймгийн Баруун Туруу сумын малчид маань энэ цасаар хашаа барьж ингэж өвлийн удирдлыг давж байна. Энэ их үнэхээр энэ байгалийн шалгарлыг цаг агаарын хүнд нөхцөлийг давхын тулд ийм одоо хөдөлмөр гаргаж байгаа нь үнэхээр бахархгүй шүү дээ байна. Энэ цасаар ингэж хан босгоо дээр нь ингэж ялгар уут хийгээд ингээд бүх малаа ингэж битүү одоо дээвүртэй байшин болгож ашиглаж байгаа нь үнэхээр хөдөлмөрч үнэхээр одоо гайхамшигтай юм сайхан зүйл болсон байна гэж бодож байна. Ингээд энэ олон малын энэ сайхан дулаан уур амьсгалд энэ үхэр хонь ямаага нэг дор оруулаад ингээд энэ цасаар хан босгоод тэгээ ингээд ялгар уутаар дээвэр хийгээд энд бол ингээд 4-500 малыг ямар ч одоо гүтний эрслээс хамгаалах юм боломжтой сайхан хашаа болгосон их дэмжүүлс их бахархгүй шүү дээ асуудал байна. Энэ Усан аймгийн Баруун Туруу суманд бол ерөөсө цас 60 одоо санжаас метр орчим ингэж гүн орсон. Энэний улмаас бол 11 сараас хойш энэ сумын мал ерөөсө бэлчээрт гараагүй дандаа тижээлэр байгаа нь гэсэн ийм мэдээллийг энэ малчид сумын өдрлүүд өгч байна.